шүүхийн ерөнхий зөвлөл үзүүлж байна. Сайн байцгаана үзэгчдээ. Дэнс нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар ийхүү эхэлж байна. Монгол улсын иргэн та шүүхийн шүүн тасалгаа ажиллагаанд иргэдийн төлөөлөгчөөр оролцож хяналт тавих эрхтэй. А хэрвээ таныг шүүхээс шүүх хуралдааны иргэдийн төлөөлөгчөөр сонгогдсныг дуулгаж шүүхтэр дуудах юм бол айд сандрах шаардлагагүй. Ингээд бидний үлдсэн нэвтрүүлэгт анхаарлаа хандуулж шүүх хуралдаанд иргэдийн төлөөлөгчөөр хэрхэн оролцох талаар үзэж сонирхоорой. Шүүхийн иргэдийн төлөөлөгч гэж хэм бэ? Анх шатны шүүхээр эрүү иргэний болон захиргааны хэрэг маргааны хамтын зарчмаар буюу гурван шүүхчийн бүрэлдэхүүнтэй хянан шийдвэрлэх шүүх хуралдаанд иргэд олон нийтийн төлөөлөн оролцохоор сонгогдсон Монгол улсын иргэнийг хэлнэ. Иргэдийн төлөөлөгчийг Монгол улсын 25-наас үрсэн иргэдийн дундаас санамсаргүй сонголтын аргаар сонгож шүүх хуралдаанд оролцуулдаг. Шүүхэн зохион байгуулалтын хариуцлагын мэргэжилтэн баяр хүрт байна. Аа за. Юуны өмнө танд иргэдийн төлөөлөгчөөр сонгогдсон баяр хүргэе. Аа за. Уу харин их чинь гайхаад уучраа болохгүй сандраад ижил суужин. Шүүх хуралдаанд иргэдийн төлөөлөгчөөр оролцох гэж мэдээд хууц ирсэн байдаг. За юу ч гэсэн та маргааш манай шүүхтэр 10 цагт хүрээ дээрээ. Яагаад заавал намайг иргэдийн төлөөлөгчөөр сонгосон юм болоо? Би танд иргэдийн төлөөлөгчийн талаар сайхан тайлбарлаад хэлээд өгье. Гэхдээ чи нөгөө шүүх хуралдааны талаар ямар ч мэдээлэл авахгүй, ер нь мэдлэг муутай. Тэгээд Монгол хэлний багш хүн чинь одоо шалгалт шүүлэг ихчээд эхэлчээд бас нөгөө зав чулуу муутай байдаг. Миний дэ өөрөө дуудчих болохгүй, ер чиний нудаа очиж чадахгүй нэ. Хуулийн дагуу иргэдийн төлөөлөгчөөр оролцохоос татгалзах хэдэн хүндэтгэл шалтгаан байдаг л да. Тэрм шалтгаангүй бол та оролцохоос өөр аргагүй байна. Харин ажлын хувьд шүүхийн тамгын газараас ажил олгогчид мэдээлэл хүргүүлдэг байгаа. Ажил олгогчийн хувьд иргэдийн төлөөлөгчийг ажлаас чөлөөлөх үүрэгтэй байдаг юм аа. Маргааш тэнийг ирэхэд энэ талаар ярилцъя. За баяр та. За баяр та. Шүүхийн иргэдийн төлөөлөгчийн ирэх зүүн байдлын тухай хуульд зааснаар дараах тохиолдолд хүндхэн үзэх шалтгаан тооцож шүүх хуралдаанд оролцуулахгүй. Үүнд эмэлгийн магадлалаар баталгаажсан эрүүл мэндийн нөхцөл байдлын улмаас шүүх хуралдаанд оролцох боломжгүй болсон. Ажил олгогчийн баталгаажсан албан томилолтой байсан. Маг насны хүүхэд болон бусад этгээдийг асран хамгаалж байгаа бөгөөд энэ талар засаг даргын тодорхойлолттой. Мөн хөл хорионд орсон гентийн болон давагдшиг үүсэн зүйлийн нөлөөнд орсон зэрэг орно. Сайн байна уу? Сайн байна. Шүүх хуралдаанд иргэдийн төлөөлөгчөөр оролцохоор ирсэн хинтээ олцох уу? Та манай зохион байгуулагчтай оролцох уу? Энэ бичвэр үү? Байна. Хоёр тоол хоёр зоо. За, баярлаа. За, сайн байна уу? Дисмэг гоё. Тийм ээ. А би шүүхийн зохион байгуулалтын хүмүүсэл нэмсэн юм байна. Бид энд иргэдийн төлөөлөгчөөр оролцох
хууль заасан тодорхой ирэх үргийг тайлбарлаад гэдэг юм аа надад бол. Их чинь шүүх хурлын талаар ямар ч мэдлэггүй шүү дээ. А энэ талаар би өрөөндөө ороод тодорхой тайлбарлаад өгье. Та ямар айс хандрах зүйл байхгүй тийм. За шүүхийн шийдвэрлэх хүрээнд шүүхийн иргэдийн төлөөлөгч хэрэгцэн байдлын тухай хууль батлагдаад хэрэгжиж байна. Энэ хуулийн хүрээнд шүүхийн нээлттэй ил толд байдал шүүхэд итгэх олон нийтийн итгэлийг нэмэгдүүлэх зорилгоор тухайн шүүхийн харилцагч нутаг төвсөрт оршин суугаа иргэдийг иргэдийн төлөөлөгч оролцуулдаг. Иргэдийн төлөөлөгч нь анх шатны шүүхийн шүүхэн тасалгаанд оролцохдоо иргэд олон нийтийг төлөөлж санал тавьцад оролцдог. Ингэж оролцсноороо шүүхийн нээлттэй ил толд байх зарчим хангагдаж байгаа. Иргэдийн төлөөлөгч нь шүүх хурлаанд оролцсон шүүхтгчийн зөвхөн гэм буруутай юу буруугүй юу гэдэг талаар л дүгнэлт гаргана. А таны гаргасан дүгнэлтийг зөв буруу эсэх тал дээр ямар нэгэн хариуцлага хүлээхгүй. Иргэдийн төлөөлөгч нь шүүх хурлаанд оролцохдоо тодорхой эрх хэдл зүгүүр үүлээд оролцдог. Та шүүх хурлаанд оролцохын өмнө хэргийн материалыг танилцах, шүүх хурлаанд оролцохдоо хэргийн оролцогчдоос асуулт асуух, нотлох баримт шийдлийн суулгах зэрэг эрх хэдл нь танд асууж тодруулах зүйл байна уу? Бай ойлголоо. За та шүүх хурлаанд оролцох өмнө хэргийн материалыг танилцсан ээ. За хэргийн материалыг танилцсан уу? Энэ нь 2015 оны 4-р сарын 6-ны төгсөлд авч хянаад тэмдэглэх юм.
Тэр батлагдлыг гин мурдаг шүүгээр шийдвэр шаардлагатай байхгүй. Өргөн байцаа шийдэх үүдийн 215 зүйл 215-ын 22-ийн 215 зүйл 215-ын зүйлийг бүрэн тогтоох нь. Ялагдагч ээ ганц өмнө ялтар байх хугацаанд согтуугаар 2015-ын 6 сарын 19-ний өдөр Цогтгийн 2-р дэсгэл нэгс картын нэгэн байгуулагч тогсноо бүрийн хэлцүүлэг шахах зорилго. Бие махбодны хүмүүс хэлцүүлэг бусдыг эрдэд үүрхэн хүч хөдлөн хөрөөг Хөрөө гаргасныг шийдэж дэсгэлийн хэрэгтэй Такасын бодлоо үлдээ Монгол Улсын эрүүл мэндийн саяны 108 зүйлийн зөвлөлийн уралдаанаас ялагдлыг үүдэж хэргийн шүүх шийдвэр тогтоох ба ялагдч ярансаг тогтоох 2015-2020-2016 дугаар дэхийг харилцааны дагуу баян төс спорт чиглэлийн үгийн эрүүл мэндийн хамтын шүүх шийдвэрээр шийдвэрлэх ба хамтын бүхтэй хувь заа зэрэг бий юм шүү. За эдийн төлөөлөгчийн үйлдэл сонсъё. Кэсэ харагдах ялтай байх хугацаанд дараа давтан дахаа бид хэрэг үзэж нэг биш хүний бие тохирол учруулсан тул шүүгдэж ээ ганц үгийг гин бүрдээр хэлж байна. За эдийн төлөөлөг шүүгдэж гин бүрдээр байна гэсэн үгтэй гаргасан байна. За шүүгдэж та шүүгдэлтэн эцсийн үг хэл хэрэгтэй. За шүүгдэлтэн номд одоо эцсийн болох үг байна. Энэгийн хийсэндээ гимшиж байна. Өрчөөс уурчлах гүйж байна. Энэ үйл байдлыг харагдаж үзэж айлгуулах үг яаж болох вэ? За шүүгдлийн зөвлөлтөд шүүгдэлтэн завсарлаа. За Монгол Улсын Эрүүл мэндийн шийдэх хуулийн 283, 286, 294, 297, 298 дугаар зүйлүүд тус тус заасныг удирдлага болгон тогтоох нь 1. Шүүгдэгч Эрдэнэ нотын ганц зургийг бусдыг илтгэл үйл хөндөлтөх нь нийгмийн хэв журмын ноцтой зөрчин, зэвсэг хэрэг, хотгийг зэвсгийн чанартайгаар хэрэглэн догшоо авирлал тангаарч бусдын бие махбодд хэмдэн хөнгөн гэмтэл санаатай очруулсан гэмт хэрэг үйлсэн гэм буруутад тоот суугаа. 2. За эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 55-ын 1-р зүйлийн 55-ын 1-1 заасныг журмлан мөн хуулийн тусгай ангийн 181-р зүйлийн 181-3 зааснаар шүүгдэгч Эрдэнэ нотын ганц зургийг 3 жил 5 сарын хугацаатаар хорих ёсоор шийтгэх үгэ. 3. Эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 52-р зүйлийн 52-10 заасныг журмлан мөн хуулийн 52-5 зааснаар шүүгдэгч ганц зургт оногдуулсан хорих ёсыг жирийн дэглэмтэй эрэгтэйчүүдийн хорих ангид идэлүүлэх үгэ. 4. Шүүгдэгч ганц зург нь цагдаа өргөцсөн оноггүй бусдад төлөх төлбөргүй болохыг дурд суугаа. За 5. Эрүүгийн байцаа шийдэх хуулийн 88-р зүйлийн 88-1-ийн 1-р хэсэг зааснаар хэрэгт эдмөрөн баримтаар хураагдж ирсэн нэг ширхэг утагтол хүчин төгөлдөр болмогц устгах суугаа. Шүүгдэгч ээ ганц зургт урд авсан бусдын батлан даалтанд өгөх тасн сэргийлэх харах хэмжээг өөрчилж энэ өдрөөс эхэлж цагдаа хорьж хорих ялыг 2016 оны 4 сарын 21-ний өдрөөс эхлэн тоол суугаа. 7. Шийдэх тогтоол танилцуулсан сонсгоноор хүчнтэй болох бөгөөд шүүгдэгч болон түүний өмгөөлөгч хохирогч нарт тогтоолыг гаргалтнаас хойш эс зөвшөөрвөл 14 өдрийн дотор нийслэлийн эрүүгийн хэргийн давзаалдах шатны шүүгд гомдол гаргах улсын ялагч дээд шатны прокурор эсэргүүцэл бичиг хэрэгтэйг бурд суугаа. Давзаалдах гомдол гаргасны эсэргүүцэл бичигдсэн тохиолдолд тогтоолын биелэлтийг тэтгэлзүүлж тогтоол хүчин төгөлдөр болтлол шүүгдэгч ган зөрөгт авсан цагдаа өрөх тасан сэргийлэх харах хэмжээг хэвээр үргэлжлүүлс үгэ. Даргалагч шүүгчт гэсэн тогтоол гарч байна. Даа суудсан. За шүүгдэгч шүүгийн шийдэх тогтоолыг ойлгов уу? Ойлголоо. Асуух зүйл байна уу? Асуух зүйл байна. За асуух зүйлгүй бол шүүх хурлааны хаасай. Монгол Улсын Эрүүл мэндийн үед би өнөөдөр шүүх хурлаанд тангар үүргэж иргэдийн төлөөлөгчөөр оролцлоо. Шүүхийн талаар болоод хуулийн талаар маш их мэдээлэл олж авлаа. Шүүх хурлаанд иргэдийн төлөөлөгчөөр оролцсонороо төрөөр шүүхэр бахарх сэтгэл ирэхгүй төрлөө. Багш хүний хувьд хууль зөрчил ийм аюултай байдаг талаар сурагчдаа тайлбарлаж өгөхдөө бүрэн дүр ухамсарлалаа. Шүүх хурлаанд иргэдийн төлөөлөгчөөр оролцно гэдэг маань бахархмаар бас хариуцлагатай ажил байдгийн байна. Иргэд бид эрхээ мэддэгч үүргээ ухамсарлалтгүй. Тиймээс иргэний үүргээ биелүүлж, шүүхэд хяналтаа тавьж, шүүхэн шинтгэлийг биеэр мэдрээрэй гэж уриалъя. Иргэдийн төлөөлөгч нь шүүх хурлаан дууссаны дараа төр байгууллага болон хувь хүний нууцтай мэдээллийг нууцлах үүрэгтэй байдаг.
Монгол улсын 25 нас хүрсэн эрх зүйн бүрэн чадамжтай ял шийтгэл эдлж байгаагүй монгол хэлээр чөлөөтэй ярьж ойлгох чадвартай иргэн та бий гэд хэм боловч иргэдийн төлөөлөгчөөр сонгогдох бүрэн боломжтой. Ингээд энэ удаагийн маань нэвтрүүлэг ийхүү өндөрлж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай үзэгчтэй.